Сайн байцгаана уу, Lexus брендийн хэрэглэгчид болон автомашин сонирхогчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Lexus брендийн албан ёсны байгууламжаас хүргэж буй брендийн үйл ажиллагаа болон автомашинтай холбоотой мэдээллийг хүргэх зорилготой Emerge Presents контентын маань анхны дугаар үүгээр эхэлж байна. 1983 онд Toyota корпорацийн ерөнхийлөгч Eiji Toyoda асан дэлхийн хамгийн шилдэг автомашиныг бүтээх зорилгоор F1 буюу Flagship 1 нэртэй нууц төслийг эхлүүлсэн байдаг. Уг төсөл нь 60 гаруй зохион бүтээгч, 1400 гаруй инженер, 2300 техникийн мэргэжилтнүүд, 220 туслах ажилтнуудыг татан оролцуулсан 1 тэрбум гаруй долларын хөрөнгө оруулалттай асар том хэмжээний төсөл байлаа. F1 багийнхан маань 6 жилийн хугацаанд 973 хөдөлгүүрүүдийг туршиж, 450 автомашины загварыг бүтээж 2.7 сая км туршилтын жолоодлогыг хийснээр 1989 онд Lexus брендийн анхны загвар болох LS 400 автомашиныг олон нийтэд танилцуулсан байдаг. LS 400 маркийн автомашин нь хамгийн анх Америкийн зах зээл дээр танилцуулагдсан даруйдаа зах зээл дээр 42 мянган ширхэг борлуулагдаж, салбарын мэргэжилтнүүд болон сэтгүүлчдээс чанар, гүйцэтгэл, тансаг байдлынхаа хувьд олон шагнал өргөмжлүүдийг хүртсэн хэрэглэгчийн талархлыг хүлээсэн автомашин болж чадсан юм а. Lexus брэнд нь өдгөө үүсгэн байгуулагдсан цагаас хойш 34 жилийн хугацаанд нийт 14 автомашины загваруудыг зохион бүтээж, дэлхийн 100 гаруй арманд борлуулагддаг дэлхийн хамгийн шилдэг автомашинуудын нэг болоод байна. Хэрэглэгчдийн дунд хэдийнэ нэр хүндээ олсон хүчирхэг брэндүүдийн өрсөлдөөн ихтэй энэхүү талбарт Lexus брендийн цойлон гарч ирсэн амжилтын шалтгаан нь брендийн философи, үндсэн ажиллах зарчимтай холбоотой гэж бид итгэдэг. Энэ бол Lexus брендийн амин сүнс, итгэл үнэмшил болох Омотенаши болон Такуми зарчим юм. Омотенаши гэдэг нь Японы үйлчилгээний салбарт ихээхэн ашиглагддаг зочдын тав тух, сэтгэл ханамжтай байдлыг нэн тэргүүнд чухалчилж авч үзэх тухай ойлголт юм. Өөрөөр хэлбэл, энэ нь зочдыг ирэхээс өмнө тэдэнд шаардлагатай бүхий л зүйлсийг урьдаар таамаглан бэлдэж, чин сэтгэлээсээ үйлчлэх сэтгэлийг илтгэдэг. Үүний адилаар Lexus брендийн үйлдвэрлэж буй автомашинууд нь хэрэглэгчдийн бүхий л төрлийн хүсэл хэрэгцээнд тохирсон үйлчлүүлэгч төвтэй Омотенаши философийн дагуу загварчлагдсан байдаг. Хэрэглэгч Lexus брендийн автомашинд суухдаа худалдаалж буй дэлгэрийн байгууллага үзэсгэлэнгийн танхимаар зочлохдоо гээд Lexus брендтэй харилцах аль ч түвшинд алхам бүртээ Омотенаши буюу тав тух, халамж анхаарал, зочломтгой чанарыг мэдэрнэ гэсэн үг юм. Харин Такуми зарчмыг тайлбарлахын тулд бид эхлээд техник технологийн хөгжил дээд цэгтээ хурдсан орчин үед автомашины үйлдвэрлэлд хүний оролцоо яг яагаад чухал вэ гэдэг асуултанд хариулах шаардлагатай болно. Lexus брендийн зүгээс уг асуултанд өгөх хариулт болбол манай брендийн бахархал болсон ятрашгүй хичээл зүтгэл, тасралтгүй бэлтгэл сургуулилт, зүйрлэшгүй торгон мэдрэмжийн илэрхийлэл болсон Такуми мастерууд юм. Хүн ямар нэг салбарт жинхэнэ мэргэжилтэн болохын тулд 10,000 цагийг зарцуулах ёстой гэсэн нийтлэг ойлголт байдаг. Харин Lexus-ийн Takumi мастеруудын хувьд 60,000 цаг буюу амьдралынхаа 30 жилийг зарцуулсан жинхэнэ урчууд юм а. Эдгээр урчууд нь Lexus брендийн автомашины үйлдвэрлэлд нарийн жижиг деталь бүрийг ширхэглэн шалгаж, 1 мм-ийн ч зөрүү байхгүй хамгийн төгс автомашиныг бүтээх хүндэт үүрэгтэйгээр ажилладаг. Lexus брэнд нь Omotenashi философи, Takumi зарчмуудыг Монгол улс дахь Lexus автомашины хэрэглэгч, брэнд сонирхогч хэн бүхэнд мэдрүүлж нутагшуулахаар 2023 оны 1 сарын 19-нд брендийн албан ёсны нээлтээ хийсэн билээ. Бид өдгөө жил гаруйн хугацаанд Монгол улсын нутаг дэвсгэрт Lexus Emerge, Lexus Таван богд, Lexus Мөнхадаа гэсэн гурван брендийн албан ёсны байгууламжтайгаар үйл ажиллагаагаа явуулж, Lexus NX, Lexus RX, Lexus LX гэсэн гурван загварын автомашинуудыг борлуулж байна. Зайсан хил цогцолборын нэг давхарт байршилтай Lexus Emerge байгууламж нь манай Takumi орчуудын бүтээл болсон шинэ загварын автомашинуудыг үзэж танилцах зориулттай албан ёсны үзэсгэлэнгийн танхим. Омотенашиг өөрийн биеэр мэдэрч зочлон үйлчлүүлэх боломжтой брендийн албан ёсны эзэмшигчдийн VIP Lounge гэсэн хоёр хэсэгт хуваагддаг. Мөн брендийн гишүүнчлэлтэй эзэмшигчид нь албан ёсны дилерүүд болох Lexus 5 богд, Lexus Мөнхадаа лаунжаар үйлчлүүлэх боломжтойгоос гадна автомашин авахаар төлөвлөж байгаа үйлчлүүлэгч бүхэн дилерүүдээр зочилж борлуулалтын ажилтнуудаас дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой юм. Дараа дараагийн дугааруудаар Lexus-ийн автомашинтай мэдээллүүдээр эргэн уулзацгаая. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Experience Amazing Lexus..